Ер бүсийн үзэгдэл гарч улсын онгоцыг ямар ч олморгүй үлдээлгүй сордог Бермудын гурвалжингийн тухай бид бүхэн бишгүй мэднэ. Энэ талаар анх 1950 онд бичиж эхэлжээ. Анх Эдвард Ван Уикл Джонсны бичснээр хэд хэдэн улсын онгоц алга болсон талаар бичсэн гэж. Алга болсон улсын онгоцны ахмдууд хамгийн сүүлд холбоо өрхтөө цагаан улс руу орж өөрсд нь юу ч харагдахгүй болж байгааг хэлж үлдээсэн байдаг. Түүнээс хойш 60 жил өнгөрсөн ч Бермудын гурвалжингийн нарийн үчир шалтгааныг одоо хэрнээ бүрэн тайлж чадаагүй байна. Тэгвэл түүнтэй төстэй газар Дорнод аймгийн Эрэн цавд байдаг тухай нутгийнхан андахгүй. Монголын тал нутаг хангай тайган нууцлах түүх сонин хачин үзэгдлээр дүүрэн боловч дэлхийд алдартай Бермудын гурвалжин шиг орж ирсэн бүхнээ сороод авчихдаг. Шингээгээд гаргадгүй газар бол хөхүүл юм. Дорнод Монголын их талын өмөрт хязгаар Сибирийн ширэнгэн ойн захад Монгол улсын Дорнод аймгийн Чулуун хороод Эрэн цав сумын нутагт сумын төвөөс баруун зүгт 70 км зайд орших хөхүүл нь нууцлаг түүхээр ариун их бөгөөд тус нутгийнхныг айц хүүц давдуулдаг ойртхоос айдаг газар нутаг юм. Хөхүүлийн тухай үлгэр домог шиг хуучараа мундахгүй. Энэ уул руу явсан хүн эргэж ярьдаггүй гэх. Эргэж ирээгүй нэгнээ хайж явсан хүн ч сургуу алгуулдаг. Хүмүүсийн таамгаараа гурван улсын хилийн залгаа нутаг учраас хэл даваад явчихдаг гэх яриа байдаг ч хилийн манааны мэдээлэл дэмдэглэлдээ хэл зөрчсөн тухай баримт огт байдаггүй гэнэ. Үүлэн хайлан уулан Сибирийн ширэнгэн ан эхлэлд байдаг учраас дээшээ яваад аратан амьтанд бариулах эсвэл эндэж осолдсон ч байж магадгүй гэдэг ч энэ талаар нэгч баримт олдож байгаагүй. Аймгийн төвөөс ердөө 70 км зайд орших энэ буудхан газрын тухай дорнодчууд амралдан ярьдаг. Хажууханд тоглож байсан хүүхэд хараа салгахад алга болчихдог. Алга болсон хүүхдийг хайгаад олдоггүй ч алга болсон газрынх нь ойролцоо хоол хүнс жихэр жимс тавьчихвал аажмаар хорогддог гин. Бэрдэ 1970 оны үед юм санж. Албан байгуулгаараа хөхүүлэн ойролцоо зугаалахаар явцгаач. Гэтэл нэгэн багшийн 5 настай охин алга болчихоч. Байгуулгаараа охиныг эрен хайн самналт хийж, хуучнаар зөвлөлт холбоот улсын хилийнхэнд мэдэгдэн хилчэд орсын нутагт самналт хийсэн ч олоогүй байж. Охины аав арга чарга хайн мэрэгэн дөргөн хүмүүсээс асуухад охиныг нь амьд байна гэж төлөкт буудаг байна. Охины учир битүүлгээр алдаж, зотарч цөхөрсөн аав Баян Үлгийн аймагт хүртэл очиж 41 жилүү татдаг төлөгчөөс асуухад охин чинь амьд байна. Зүүн хойшо харсан нөхөнд урд өстө амьтанд даруулж ахсан хэвдэж байна гэсэн гэдэг. Арга ядсан аав нь охин алга болсон газрын ойролцоох бүх модонд 24 чихэр утсаар зөөж орхидог байжээ. Гэтэл амтэн шувуу идсэн үү бөө мэд. Чихэр нь нэг нэгээр алга болдог байжээ. Харамсалтай нь алга болсон бяцхан охины талаар ямар ч сураг гараагүй өдийг хүрсэн. Уг газрын учир битүүлэх шалтгааны зангилааг тайлахаар судлаачид хоёр чудаа хөхүүлэг зорьсон ч тэндэ очоод орс сурагку алга болсон тухай барин 50 баримт бий. Нутгийн иргэдийн яриагаар 1950-ад онд нэг хүүхэд алга болсон. Түүнээс хойш малчин өвгөн хүүтэйгээ малд явж байгаад хүүн алга болсон. Ээж тэгээ явсан хүү эргэж ирээгүй. 1980-ад онд хөхүүлэн алга болсон хүнийг хайхаар явсан хүмүүс эргэж ирээгүй зэргийг үндслэн судлаачид судлахаар яваад орс сурагку алга болсон нь тэр юм. Энэ ууланд хүн хар гөрөөс буюу алмас байдаг гэж нутгийнхан мөн хуучилдаг. Малчит малад орондод суугаад алмас харсан гэх яриач бий. Мөн нутгийн нэгэн өвгөн ан хийж яваад хөхөөл руу дурандаж байтал бөхтийсэн өндөр бийтэй. Алмас аятай хүн хар гөрөөс алхаж явахыг харсан байна. Нутгийн малчит хөхөөлийг алсаас харан айц хүүц давдаж дэрүүгээр явахтаа хүн хар гөрөөсийг олж гарсан тухайга ам дамжин хуучилсаар иржээ. Бас нэгэн учир битүүлэг түүх бол 1980-ад оны эцсээр хөхүүлэнд зөвлөлтийн цэргийн офицерууд гэр бүлийн хамтаараа зугаалж байхад Денис нэртэй эрэгтэй хүүхэд ойрмог зур тоглож байгаад алга болсон.
Эргэн тойрон хараа бараа алдчихмаар саад байхгүй. Тэр дороо Дорнод аймагт байрлаж байсан танкийн дивиз нисхийн бүрэн бүрэлдэхүүнийг дуудан эргүүл шалгалт самналтыг хэлийн албаны нохон тусламжтайгаар хийгээд ч олдог. Дүүгээрч зогсохгүй жита хотоос зөвлөлтийн шүхэр десантын гарж ирээд хэрэг бүтлэг үйлдсэн. Сүүлд хэдэн жилийн дараа зөвлөлтийн дивизүүд Монголоос гарч явсны дараа хүүгийн их нь эргэн ирж миний хүү хэн нэгэнд алагдж үргдээгүү. Зөвхөн хүүхдийн мөрөөсөл болсон монгол хүн аваад өрчилж үсгсэн болов уу? Би хүүгээ авахгүй. Зөвхөн амьд мэнд эрүүл сарвал байгааг нь мэдээд буцнаа гэсэн чи ямар ч сураг ажиг гараагүй. Дорнод төдийгүй бүх аймаг хот нээлсийн цагдаагийн газарт зургийг нь хүргэж сумын бүх төлөөлөгч нараа хүүхэд бүрийг бичиг баримттай дулгаад үүсдэх ажиллагаа явуулаад ч олоогүй. Нутгийн ардын хэрэгэр бол энэ ууланд хизээ нээгдэж хаагдах хугацаа нь мэдэгдэхгүй газрын өрх гинэд нээгдээд хаагддаг гэлцдэг. Бадлах баримт өгөөч үнэн байхыг үгүйсгэхгүй. Харин өвсөөр хучмал нууц далд өрх цоног гимээр нүхнүүд бийн баттай. Дэдгэрийн нэгнээс хонх дамар сан хэнгэргийн дуу сонсогддог. Учир нь 1930-ад онд сүм хийдийн бүх бурхан тахил хөгжмийн зэвсгийг тэнд нуусан. Тэдгээр нь өөр газрын нууц өрхөр орж ирсэн нэвт салхинд хоорондоо үрэлцэн хөрилцөж дуу гаргадаг гэлцдэг. Үнэн худлыг бүү мэд. Алга болохын хувьд Дорнод аймгийн цагдаагийн газар бол доогн зүв гархана. Яагаад гэвэл хүн алга болох бүрт эрүүгийн хэрэг үүсгэн шалгадаг. Бөөр эрттэй бэлдэргээ алдсан гिचив чана хүүхэд авч зүгтайгаад өсгөж байсан. Дүгнэг нь хүн хар гөрөөс гих томг яриач би. Нутгийнхан хөхүүлийн тухай учир битүүлэх шалтгааныг ам дамжсан цуурхал болгохгүй. Нэг мөр засаг захиргааны зүгээс мэдэгдэл гарах хэрэгтэй гэж үздэг гэжээ. Хөхүүлийн талаар аимшигтай өөр нэгэн зүйл бол тэнд яг адилхан уулс байдаг. Хаанаас нь ч харсан яг адилхан хэлбэр зүрстэй уулс. Жухам аль уулан дээр нь гараад байгаагаа ойлгоход маш хэцүү. Нэг уулаа давхад дахиад л нөгөө уулан байж байдаг. Өөрөөр хэлбэл зэрэгцээ ертөнцийн тэнд оршдог мэт. Магадгүй адилхан уулс харагддаг болохоор хүн төрөөд явчихдаг мэт санагдахаар. Эрийн цавын хөх уулс, хөх нөр, хөх өвснө, хөх ертөнцийг санагдуулам. Хөх тэнгэрийн дор хөвж, газар тэнгэрийн загаар хэл залхан хөвөлцөж байдаг. Хөх уулын домог дэрдээ зан хязгаарын нутагт домог болон яригцсаар байна. Энэ хүү уулын талаар их цохиолж данцынгийн нэмсүрэн үүлэн хайлан уулан өвлийн төхөөтэй. Өрөө сансан ээж нь үзүүрсхэн дээлтэй. Тоонон дээгүүр нүү хүүлэн тормон буйлаатай. Томжиргүй явсан насныхаа бөмбөрх нүлэмсийг яалтай гихтүү бидснэн одоо хүртэл дуулагддаг ээж. Ийм нэгэн учир битүүлэг үйл Дорнод хизгаард нууцаа хавдаран дүнхийсээр.